Өнөөдрийн бичлэгээр юу байх вэ гэвэл би Back to School-ийнхаа хичээл хэрэгслийг танилцуулгаа. Өмнө нь тэр Back to School-ийн хичээл хэрэгсэл нь болохоор миний хөдөө гадаа явах хичээл хэрэгслүүд байсан. Тэр хичээл хэрэгсэлтэй нэмэгдээд би дахиад танилцуулахар болсон. Яагаад гэвэл энэ дээр нэг юм нэмэгдсэн байгаа. Өнөөдөр эхлээд би өөрийнхөө хичээлд орох цүнх мөнх эдрээ бэлдсэн байгаа. Одоо та нарт танилцуулаа. Unboxing бичлэг хийнэ. За, эхлээд би та нарт ганц юм харуулж байна. Би цүнхнийхээ оосоор холбоод тийм оосоор эдрээ авдаггүй байхгүй. Өөрийнхөө хуучин юмнуудыг, өөрийнхөө хуучин зүйлснүүдийг зүүдэг байсан. Гоё. Йоо, энэ жил болохоор би шинэ юм авсан. Ямарсаа ч авахгүй болохоор шууд харуулчихъя. Ийм лабубу авсан байгаа. Энэ үзмийн өнгөтэй, надад энэ авсан чинь надад үзмийн агаан таарсан. Тэгээ өнөөдөр би үзмийн агаан авсан байгаа. За, би 3 дугаар ангид орох гэж байгаа, 8 настай хүүхчүүд. Тийм болохоор 3 дугаар ангийн ийм үзмийн агаан ийм нэг цүнх авсан. Үзмийн агаан өнгөтэй, цагаан өнгөтэй, ягаан өнгөтэй. Тэгээд ногоон өнгөтэй, тэгээд ийм yellow өнгөтэй. Тэгээд ийм миний дуртай өнгө болохоор энэ үзмийн ягаан гоё гоё. Аймар хөөрхөн байгаа. Тэгээд хэдэн тасалгаатай, энэ нэг тасалгаа нь, энэ нь болохоор хоёр тасалгаа, гурван тасалгаа, харин нөгөөх нь энэ нь болохоор таван тасалгаа, зургаан тасалгаа. Тийм, нийт зургаан тасалгаатай. За, одоо шууд юмнуудаа харуулъя. За, эхэлцгээе. Unboxing бичлэг хийе. Тэгээд би боолнуудаас эхэлье гэж бодож байна. Одоо ийм хоёр хос боолт авсан байгаа. Хос боолт авсан байгаа. Тэгээд би нэг ийм аймар хөөрхөн заяа энэ. Йоо, би энэ бүр ийм нэг авчаар авсан байгаа. Аймар хөөрхөн өөртөө аймар хөөрхөн. Би энэ бараг 10-аас 10 өгсөн. За, миний хамгийн дуртай өнгөтэй ийм таных шиг байгаа. Аймар хөөрхөн байгаас тийм. Энэ миний хамгийн дуртай өнгө байхгүй юу, энэ үзмийн агаан. Oh my gosh. Би авсан байгаа. Кромити хөөрхөн бөмбөлөгтэй ийм хоёр боолт авсан. Адилхан ийм энийг юу гэж хэлдэг билээ? Японыг Майор Pony, Майор Pony ямар ч юу яагаад байдаг. Энэ pony тэгээ бөмбөлөгтэй. Энэ хоёр аймар адилхан. Тэс мөрлийн арай өөр бөмбөлөг байгаа. За, ингээд миний боолтууд дууссан. Надад аймар их боолтнууд байгаа болохоор цөөхөн боолт авсан байгаа шүү. За. За, дараагийнхаа нь болохоор энэ уртыг харуулъя та нарт. Хамгийн сүүлд хамгийн том урт байх шиг байна. За, би эднийгээ урд руугаа хийгээд тавья. Ингээд my gosh, ийм шиг байна. Би саяны үзмийн авчаар энэ хоёрыг өөр өөр дэлгүүрээс авсан. Сандагаас авсан. За. Ийм нэг цагаан дорхико байгаа. Энэ аймар хөөрхөн, ямар ч чимэглэл байхгүй. Ийм зүгээр энгийн цагаан трико байгаа шүү. Ийм энгийн тэгээд ийм нэг цагаан трико байгаа. Энд тавьчих. За дараагийнх нь нэг улаан трико чимэглэлтэй. Ийм би одоо ийм чимэглэлтэй аймар ийм торконд аймар дуртай ш. За ийм трико авсан. Ямар ч тач улаан өнгө харна улаан өнгийг авсан. Oh my gosh. За дахиад өөр нэг улбар шар трико авсан. Би анх удаа амьдралдаа улбар шар трико авч үзэж байна. За. За чараа. Одоо нэг ийм зүгээр энгийн бантиктай ийм нэг улбар шар трико. Энэ алгалуул аймар хөөрхөн. За бүр би тэгээ алаглуулсан байхаа авсан байгаа. За ёо. Дараагийнх нь болохоор энэ доор нь баахан триконууд байна. Дараагийнх нь болохоор бас л саяны улаантай адилхан. Энэ саяны улаан энэ хөхийг болохоор яг тэр дэлгүүрээс авсан. Яг адилхан дэлгүүрээс авсан. Тэр та нарт харагдаж байна уу? Харагдаж байгаа үстэй. Ийм. Би энэ хөхөнд аймар дуртай. Чамын хөх дуртай болохоор би үзмийн ягаан хөх өнгөнд дуртай. Би ягаан өнгөнд тийм аймар дургүй. Тийм аймар дуртай биш. За драконуудаа зэлхээ. Яа, миний гар бавж биш. Яа. Ямар муухай баавчтай танд. За хамгийн сүүлийн танилцуулах юм байгаа. Oh my God. Би хичээлийн хэрэгслээ аваагүй байгаа, бүр 8 сарын 20 30 30-нд авна гэсэн. Тэгээ би Баба. За би ямар ч төрсийг авсан байгаа. Энэ ийм нэг би байнга шортон төрсийг өмсөхгүй бол миний бие арзганаад идэв. За энэ аймар хөөрхөн туулайтай. Энэ нөгөөх нь болохоор штэ зүгээр юм өмлөг өмлөгтэй. Энэ аймар хөөрхөн үзмийн ягаан өнгөтэй болохоор би ийм нэг хоёр гүнж авсан. Энэ ягаан өнгөтэй гүнж нь, энэ ногоон өнгөтэй гүнж гээл ийм юм авсан. За би ууртай оймснууд авсан. Уг нь бол надад хромтой ууртай оймс байгаа байхгүй юу? Тэгээд ээж ав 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 гэдгийсэн. Энэ гурван ууртай оймсыг яг тэр дэлгүүрээс нэг дэлгүүрээс авсан. Ийм хоёр аймар хөөрхөн ууртай оймс, энэ цагаан өнгөтэй аймар хөөрхөн. За бүр аймар хөөрхөн. За дараагийнх нь зүгээр л ийм уртаар татсан ийм оймс байгаа. Энэ шар надад жоохон чимэглэлгүй болохоор жоохон онцгүй санагдсан. За энэ хамгийн сүүлчийнх нь болохоор аймар хөөрхөн. Жираа хөөрхөн маастай ийм нэг нөгөөх нь болохоор ийм нэг аймар хөөрхөн ихсэн мөрхөн ийм цэцэгтэй аймар хөөрхөн маастай. Би нэг яаж хийж байгаа авсан. Эднэр тэгэхдээ аймар үнэтэй байсан баха. Тэр энэ 35-ын M-с 5 ширхэгтэйгээрээ. За юу. За бүр. Аа. Монгол чаддгүй нэ. За би та нарт одоо харуулъя ямар ямар оймс байгааг нь. Нэг юм бүгдээр I love you гэсэн за. Энэ хоёр I love you-тэй ягаан оймс байгаа. Дүүд бас энэний цэнхэр оймсыг авч өгсөн. Энэ бас л мэдэхгүй нэг цагаан ягаантай. Энэ цагаан ягаантай надад. Аймар хөөрхөн санагдсан. Зураг мурагтай байсан болохоор. За, дараагийнх нь энэ аймар хөөрхөн байгаад байгаа байхгүй. Энэ зүрхэн шар, тэгээ алгадуулсан өнгөтэй. Энэ надад аймар лаг санагддаг. За юу. Тэгээ дараагийнх нь болохоор энэ аймар хөөрхөн, за, love гэсэн, I love гэсэн аймар хөөрхөн. Би энэ 5 хэтэрхий үнэтэй байсан болохоор 10-аас 9.5-ыг байсан байхаа. Оноо өгөө явбал за юу. Энэ болохоор I liked гэсэн, I liked гэсэн байгаа. Liked гэсэн юм уу? За. Би буцаад хийгээд Тэгэхгүй бол ээж уурлаад байна. Бас чи аятайхан аятайхан гэж. Аа. Гоё хийж шүү бас. Аваад бич. Гшиг. За. Иймэрхүү хийлээ нэг. Ээжээр жоохон муухай хийлээ. За, одоо ууц руугаа буцаад хийх гоё. Ээжээ даалгавсан. Би харуулсан чи. Би мангар дээшээ болгож байна. Би та нарт үгүй харуулмаар энд харуулчихъя. Лабубутай хосолтой. Би лаб цүнхнийхаа өнгөтэй хосолж авсан. Хос ингээ ямар өнгөнд таарах бол гэдээсэн чи яг миний цүнхтэй хослоод үзмийн яган таарсан байлээ. Би үзмийн яганд аймар туртай байхгүй юу? Oh my gosh. За, одоо би яг удаа гадаа авч явах юм аа авсан байгаа. Авсан байгаа. Миний хуучин цэнэглэгч эвдэрсэн байсан болохоор би нэг дахиад нэг Сэвгээс нэг шинэ цэнэглэгч авсан. Ийм нэг цэнэглэгч авсан байгаа. Яг өөрийнхөө таблетыг авч яваа яг таарсан. Энэ яг таарч билээ за. Ийм цэнэглэгч авсан. За, энэ нөгөө энэ what the энэ нь унасан бай. Энэ нөгөө нэг Chrome унасан. Chrome хайж олохгүй. Миний Chrome хайчваа. За, ямар ч ийм хоёр энэ дээр Chrome хийсэн. Яг энэ шиг. Ийм хоёр. Энэ яагаад бүдүүн болсон бэ? Торонхой хайгаад байсан чинь та нар жишээлбэл юу гэж бодож байна? Би өөрийнхөө мөнгөөр фломастер захиалсан байхгүй юу? Тэгээ фломастер би хоёр фломастер захиалсан, нэг нь шийдсэн, нэг фломастерыг нь шийдсэн. Нөгөө 120-тэй нөгөө 120-тэйг нь шийдсэн байхгүй юу? Багтаад байсан болохоор 80 нь болохоор би хичээл дээр хэлнэ гээд авсан. За, ийм нэг 120-тэй фломастерууд нь миний хамгийн дуртай purple color байгаа. Хоёр тэмдэглэлийн дэвтэр. Нэг нь ийм нэг наалт маалт дэвтэр би наалдсан байхгүй юу? За, нэг ийм хөө нөгөөх нь Chromie-тэй. За, одоо би цүнх рүү буцаад таална. Энэ би хөдөө гадаа тэр авч явах би аавтай удахгүй Солонгост явж магадгүй, явахгүй ч магадгүй. За юу. Пеналыг миний пенал зүгэнд багтаад байгаа. Байхгүй юу? Яа. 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 Яа.. Миний өмнөх шиг гайгүй ороод ирсэн чинь өнөөдөр аймар муухай, аймар хүртэл дарж орж байна. Ингээд тэгээ миний тэнэлэгч байгаа. Миний Chrome олдсонгүй. Чараа би тийм энэ хичээлийн юмнуудаа болохоор энийг болохоор 500 гаруйгаар авсан. Харин эдрийг болохоор би 1 сая 200 ч юм уу 1 сая 800-аар авсан. Манай дүү бид хоёр нийлээд 2 сая 40-оор авсан. 2 сая 400-аар авсан. За, тийм байгаа. Өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээ дуустал нь үзсэн ч баярлалаа. Subscribe, like-аа дарахаа битгий мартаарай. Баяртай. Bye.